За сайн байцгаана. Өнөөдөр би та бүхэндээ хураангуй теологийн нэгэн том доктриныг хуваалцъя. За энэхүү доктрин гэдэг маань ер нь тогтсон сургаал номлол гэж ойлгож болно. За өнөөдрийн хичээлээр бид Бурхны хүүгийн талаарх үндсэн ойлголт гэдэг сэдвээр үзнэ. За энэ бол Бурхны хүү Есүсийн тухай доктрины 4 хичээлийн эхний хичээл байна. За Яве Бурхны талаарх ойлголтыг би ихлэ тайлбарлахыг хүсэж байна. За Яве гэдэг энэ нэрийг Бурхан өөрөө Мосед болвол хэлсэн байдаг. За Мосе гэдэг маань Бурхны нэгэн том иш үзүүлэгч, Бурхны үгийг бичүүлсэн гайхамшигтай нэгэн сүнсний удирдагч ийм хүн байдаг. За энэ хүн Бурханаас асуусан байдаг. Таныг би ямар Бурхан гэж дуудах юм бэ? Таны нэр хин юм бэ гэж асуух үед Бурхан Яве буюу мөнхөд оршигч гэсэн ийм утгаар энэ нэрийг бол утгатай ийм нэрийг бол хэлсэн байдаг. За Яве Бурхан болвол шинэ гэрээн дээр гурваар оршигч Бурхан гэдэг энэ ойлголтыг бол илүү тодруулж өгсөн байдаг. За хуучин гэрээнд бол Яве Бурхан гурваар оршигч гэдэг тухай бол ойлголт хийсээ илүү нэг гэсэн нэг Бурхан гэсэн ийм ойлголттой монотеист гэж бас хэлдэг. За энэ монотеист буюу нэг Бурхан гэдэг энэ үгийг болохоор еврейгээр ихад гэдэг нэгийн тоогоор хэлдэг. За ихад гэдэг нь цор ганц гэсэн утгатайгаас гадна нэгдмэл нэг гэсэн утгатай байдаг. Тэгэхээр энэ яг ямар утгатай юм бэ гэхээр яг Есүс Христ эцэг хүү ариун сүнс нэрээр тэднийг усаар баптизм хүртээ гэж хэлэхдээ Бурхны гурваар оршигч чанарыг бол тодорхой хэлсэн байдаг. За эцэг хүү ариун сүнс гэд энэ гурвыг дараалуулан бичихтэй эхлээд Бурхан эцгийг дараад нь хүү Бурхны хүү Есүсийг гуравдугаарх нь ариун сүнсийг бичсэн байдаг. Энэ утгаараа эцэг нь нэгдүгээр Бурхан юм байна, Есүс хоёрдугаар Бурхан юм байна, ариун сүнс гуравдугаар Бурхан юм байна гэж ойлгож болохгүй. Энэ гурвуулаа ижилхэн мөн чанартай, ижилхэн Бурхан, ижилхэн мөнхөд оршигч, ижилхэн төгс хүч чадалтай, ижилхэн энэ ертөнцийг бүтээсэн агуу учрахыг нэгэн Бурхан. Хэдийгээр энэ гурваар оршигч нэг Бурханы талаарх ойлголтыг Библийн багш нар олон янзаар тайлбарлах гэж оролцсон боловч энэ бол хүний оюухандаас бүрэн гүйцэд ойлгогдсохгүй Бурханы бас нэг онцгой мэд оршин байдаг нэгэн бүтцийн тухай байдаг гэдгийг ойлгох ёстой. Магадгүй Бурхантай уулзах үед л хүмүүс ерөнхий ойлголтыг бол ойлгох бах. Гэхдээ хүний жижигхэн тарих тэр бүгдийг хүлээж авч чадах болов уу гэж миний хувьд бас боддог. За Бурхны хүүгийн талаарх ойлголтыг бас дэлгэрүүлье. За гурваар оршигч энэ Яве Бурхан эцэг хүү ариун сүнс гэдэг энэ хүү гэдэг энэ ойлголтын тухай би энэ Есүс Христийн талаарх доктриноор 4 хичээлээр задлаж үзэн. За өнөөдөр бид яг Есүс Христ гэж яг хин юм бэ гэсэн энэ асуултанд бид хариулна. За Есүс Христ бол үн мөнхөд оршигч Бурхан бөгөөд түүхэн хүн. За Есүс гэдэг хүн энэ дэлхий дээр амьдарч яваад гэгэрч даяанчилж явж байгаад Бурхантай уулзаад Бурхны хүү болсон юм биш. Харин Бурхны хүү бол энэ дэлхийн орчлын ертөнц бүтээгдэхээс ч юм бий болохоос ч юм мөнхөд оршин байсан Яве Бурхан бол байгаа. Тэгээд энэ Яве Бурхан өөрөө хүн төрлөختний дунд хүний биеэр айлчлан ирсэн тэр нэгнийг бол Есүс Христ гэдэг нэрээр бол нэрлсэн. За зарим хүмүүс бол маш гинэн харьцуултыг шашин хоорондын харьцуултыг бол хийдэг. Жишээлбэл танаа Есүс 2000 жилийн түүхэн настай, манай Сидхарта 2500 жилийн настай учраас ах ногоо үстэй гэж цэцэрлэгдэг боловч үнэндээ Есүс Христ Сидхартаг битгий хэл Адам Яваагаас ч юм энэ орчлын ертөнц гэдэг зүйл бий болохоос ч юм оршин байсан үн мөнхөд оршигч Яве Бурхан байна. За энэ Яве Бурхан болохоор хүн болж бууж ирснээрээ түүний амьдралын эхлэл бодвол тэр манай эзний өмнөх бол манай эзний гэж түүхэн цаг хугацааг хоёр хуваасан тэр өдрөөр болвол түүний төрсөн өдөр бол эхлэл бол болохгүй. Учир нь тэр бол зөвхөн Бурхан хүн дүрээр бидний дунд бууж ирсэн тэр цаг үеийг л тэмдэглэдэг болохоос биш Яве Бурхан Есүс Христ үрд мөхөд оршигч юм аа гэдэг зүйлийг бид ойлгох ёстой.
За энэхүү одоо Яве бурхан өөрөө ариун сүнсээр дамжуулаад эмэгтэй одоо онгон эмэгтэй хүний хөвлөд хүн болж бүрэлдэж одоо хүн болж бууж ирнэ гэдэг энэ иш үзүүлэлгийг еврей иш үзүүлэгч нар эрт цагт бол иш үзүүлсэн байдаг. За энэхүү бурхан одоо өөрөө хүний дунд бууж ирсэн түүнд бол Есүс гэдэг нэрийг бол өгсөн байдаг. За Есүс гэдэг нэрийг өгөх ёстой гэдэг зүйлийг одоо онгон эмэгтэй Мариатай сүү тавьж гэрэлсэн Йосеф гэдэг залуу энэ Мариаг жирэмсэн болсныг мэдээд өөр хүнтэй одоо хардаж бодоод салах гэдэг. Яг тэр үед нь Тэнгэр элч зүудэнд нүзэгдэн одоо чиний одоо найз бүсгүй Мария ямар нэгэн эрэгтэй хүнтэй бэлгээ ярьцанд ороогүй, харин ариун сүнс юр бусын аргаар түүний хөвлөд үр тогтоож тэр хүү төрүүлнэ. Тэгээ тэр хүүг чи Есүс гэж нэрлээрэй гэж Матай 1:21-р эшлэлээр хэлсэн байдаг. За еврейгээр бодвол Йошуа гэж хэлдэг. Грекээр бол Есүс гэж хэлдэг. За энэ нь ямар утгатай үг юм бэ гэхээр Яве бол аврагч гэсэн утгатай ийм нэр байна. Тэгэхээр Есүс гэдэг нэрийн утгыг Есүсэ гэдэг маань ерөөсөө аврагчаа л гэж одоо дуудаж байгаатай адилхан. За Есүс гэдэг дээр Христ гэдэг үг орж ирдэг. Өөрөөр хэлбэл Есүс Христ гэдэг энэ одоо үг нь Христ гэдэг нь бол түүний ажил үүргийн одоо тодорхойлт гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл Христ гэдэг нь еврейгээр бол Месиа буюу тослогдсон буюу сонгогдсон нэгэн, грекээр бол Христ гэдэг ийм үг байгаа. Тэгэхээр Есүс Христ гэдэг энэ хоёр үг нийлэхээр ямар утгатай үг болдгоо гэхээр аврагч болохоор сонгогдсон нэгэн гэсэн ийм утгыг бол илэрхийлдэг. Ийхүү мөнхөд оршигч Бурхны хүү хүн биетэй болж энэ дэлхий дээр мэндэлснээр нэгэн одоо хувьд одоо нэгэн дотор хоёр мөн чанар болоод орж ирсэн. За хувьд нэгэн гэдэг энэ одоо үг сонсдоор та бүхэн яг юу гэсэн утгатай юм бол гэж асуух бах. Хувьд нэгэн гэдэг маань англиар нэг person гэж хэлдэг. Тэгэхээр person гэдэг чинь ерөөсөө одоо хүн болгон өөрийн гэсэн personality бие өөрийн гэсэн хувьд мөн чанартай байдагтай адилхан. Одоо Есүс бол нэг person дотор, нэг хувьд нэгэн дотор хоёр мөн чанартай. Мөн чанар гэдгийг nature гэж бас хэлж болно. Тэгэхээр нэг person дотор хоёр мөн чанартай, хоёр natureтэй гэж ойлгож байна. Тэгэхээр энэ грекээр болохоор энэ persona буюу жүжигт бол дүр гэж бол хэлдэг. Одоо шил бид кино янз бүрийн жүжигт тийм ээ гардаг нэг дүр хоёр талд ажилладаг штэ тийм ээ. Нэг дайсын тал ажиллаад, нэг манай тал ажиллаад. Яг түүнтэй адилхан Есүс Христ бол нэг хүн тийм ээ, нэг person боловч хоёр мөн чанартай. Нэг тал нь тэр бурхан учраас бурханы талд ажиллана, нөгөө талаар хүн учраас хүний төлөө ажиллана. Тэгэхээр Есүс гэдэг хувьд нэгэн дотор нэг талаар бурхан, нөгөө талаар нь түүн дотор хүн байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр 50% нь Есүсийн 50% нь бурхан, 50% нь хүн биш, харин 100% бурхан, 100% хүн гэж ойлгож байна. Тэгэхээр математикийн ойлголтоор 100 дээр нэмэх нь 100 гэхээр 200 болчих штэ гэж ойлгох байх. Гэхдээ энэ яг 100% бурхан, 100% хүн гэдэг нь математикийн ойлголтоос илүү бүрэн одоо төгс бурхан, нөгөөлөө бүрэн төгс хүн гэж ийм утгаар ойлгох юм бол зөв. Тэгэхээр нэг одоо person, нэг хүн дотор нэг одоо хувьд нэгэн дотор хоёр nature буюу хоёр хувьд чанар буюу мөн чанар буюу бурханч байгаа, хүнч байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр яагаад үүнийг ойлгох чухал юм бэ гэдэг зүйлийг тайлбарлая. Энэ дэлхийд одоо бурхан хүмүүнийг бүтээхдээ бурхан хүнтэй хамт оршин байхаар, хүнтэй хамт одоо харилцаатай байхаар бол бурхан анханасаа бол бүтээсэн. Гэвч хүний одоо хүнийг бол сатан одоо бурханы эсрэг болгож гэм нүгэлд уруу татаж бурханы эсрэг тэрслэгч нэгэн болгосноор одоо туйлын ариун тэр бурхан гэм нүгэлтэй хүнтэй хамт зэрэгцэн урьж чадахгүй учраас тэдний харилцаа хэлэх бол тасарсан байдаг. За бурхан өөрийн биеэр хүмүүний дунд тийм ээ одоо оршин амьдрах хүсэл бол үргэлж байсаар ирсэн. Хуучин гэрээний эхлэл номоос ахуулаад үргэлж байсаар ирсэн. За энэ хэлхээ холбоог сэргээхийн тулд бурхан өөрөө
хүн болж бууж ирж, тийм ээ, хүний нүглийг уучлж, хүний нүглийг одоо цагаатгаж, хүнийг нүглээс аварч ариусгаж, тэгээд бурхантай эргээд харилцаа холбоотой болгох, энэ зөөж болох энэ чухал ажлыг бол хийсэн байдаг. Тэгэхээр энэ зам гаргах, бурхантай холбогдох энэ зам, бурхантай холбогдох энэ гүүр болсон нэгэн бол Есүс Христ байна. Нэг талаар Есүс бурхныг төлөөлж хүмүүний дунд бурхан болж, бурхан өөрөө бууж ирсэн. Нөгөө талаар бурхан Аав болон одоо энэ дэлхийд одоо бурхан Аавын ажлыг гүйцэтгэж хүмүүнийг уучлахын тулд тэрээр одоо бурханы өмнө зогсох төгс хүн болж одоо өөрчлөгдөх ёстой байсан. Тийм учраас нэг талаар бурхныг төлөөсөн бурхан, нөгөө талаар хүнийг төлөөсөн хүн болсон. Тэгэхээр бурхан Аав, бурхан Хүү гэдэг ингээд ярихлаар зарим хүмүүс тэгвэл бурхан ээж гэж байх ёстой гэж боддог логикоор. Бурхан Аав, бурхан Хүү гэдэг нь одоо теологийн ойлголт болохоос биш, биологийн ойлголт биш. Тийм учраас бурхан Аав гэж байгаа юм чинь бурхан ээж нь байх ёстой гэж ингэж буруу ойлгож болохгүй. Энэ бол зөвхөн тэдний үүрэг функцийн ялгааг л бодвол хэлж байгаа болохоос биш. Есүс Христ бурханаас төрсөн түүний төрүүлснийг ээж нь байх ёстой гэж бол боддог. Бас нөгөө талаар энэ башранд бэлэхэд одоо Есүсийг төрүүлсэн эмэгтэй хүн одоо дүрийг нь төрүүлсэн тэр эмэгтэй бол бурхны ээж бас биш, тийм ээ. Ялангуяа католик одоо ортодокс шашны тэр одоо хүмүүс болохоор Есүсийн одоо их Мариам буюу Марийг бурхны ээж гэж, бурхны төрүүлсэн учраас одоо залбирахтаа одоо бурхны ээж минь Mother of God гэдэг ингэж залбирдаг. Тэгээд нөгөө Мариад хандаж залбирх юм бол ээж нь хүүдээ хэлээд залбирланд хурдан хариулт авна гэсэн ийм ойлголт бол байдаг. Тэгтэл яг Библиэд бид харах юм бол Есүсийг одоо төрүүлсэн тэр эмэгтэй бол Есүсийг хүн биеэр төрөхтөн төрүүлсэн эмэгтэй болохоос биш, бурхныг төрүүлсэн эмэгтэй биш, тийм ээ. Тийм учраас Мария бол хизээш бурхны ээж байгаагүй, Мария бол хизээш одоо бурхныг одоо байгаагүй, бурхан бол байгаагүй, хизээч бурхан болохгүй. Тэр бол эмэгтэй хүн хэвээрээ ийм бол ойлголтыг биднээс ойлгох хэрэгтэй. За нөгөө тал хүмүүнийг одоо бурхны өмнө төлөө зогсох төгсгөн болсон энэ Есүс Христ бидэнтэй адилхан бүх талаар одоо 5 мэдрэх үүтэй хүн боловч хизээч нүгэл үлдээгүй, хизээч худлах хурамгийг яриаггүй, дотрооч элдв янзын буруу бодлыг тээгээгүй ариун нэгэн байсан. Энэ утгаараа бурхны өмнө одоо төлөөлөх, хүнийг төлөөлөх одоо төгсгөн болж чадсан юм аа. Тэгэхээр Есүс 100% бурхан, 100% хүн биш байсан бол бидний аврал бол боломжгүй байсан. Тийм учраас Есүс Христ гэдэг нэг одоо person, нэг одоо дүр дотор, хувьд нэгэн дотор хоёр мөн чанар буюу бурхан ба хүн оршин байдаг гэсэн энэ ойлголтыг бид ойлгох чухал. За бурхны хүү дэлхийд хүн болохоос өмнө дан ганц одоо бурхан чанартай байсан. Тэгээд хүн болсон цагаас хойш бурхан болон хүний одоо хоёр мөн чанараар оршдог, нэг одоо хүн дотор хоёр мөн чанар зэрэгцэн оршдог ийм одоо нэгэн болсон. Тэгэхээр гурваар оршигч бурхны хувьд бурхан Аав болон бурхан Ариун Сүнс нь бурхны мөн чанартай байхад Есүс Христ нь бурхан ба хүн гэсэн ийм хоёр мөн чанартай тэр гурвын дотор оршиж байгаа. Тэгэхээр нэг person дотор хоёр nature байх энэ теологийн ойлголтыг бол hypostatic union гэж хэлдэг. Та бүхэн дэлгэцийн доор энэ үгийг харна. Hypostatic union гэж хэлдэг. Тэгэхээр энэ талаар бол Библийн олон газар бол хэлсэн байдаг. Жишээлбэл онгон эмэгтэй хүүхэдтэй болсон нь одоо бурхны хийгэл гайхамшиг гэдгийг Библи хэлсэн. За Библийн ишлүүдийг одоо энэ доор тавьж байгаа учраас та бүхэн бас лавлаж одоо энэ хүн худлаа хийж гэнэ, үнэн хийж гэнэ гэдгийг бол шалгаарай. За хоёрдугаарх нь угийн бичиг нь Авраам хүртэл тийм ээ мөн бурхан хүртэл бичигдсэн. Энэ угийн бичиг нэг нь Марих, нөгөөх нь Йосефих байгаа. Яг л Авраам одоо Давидын удмаас Месиа аврагч төрөх болно гэдгийг шүзүүлэх бол байдаг. За гуравдугаарх нь хэдийгээр бурхан боловч хүн болсон гэдэг утгаараа Есүс бол нүглийн өдөөлтөнд орсон. За нүгэлд өдөөгдөх нь бол нүгэл биш, харин нүгэл өдөөгдөөд тэр гэмт унах нь бол нүгэл байдаг.
Тэгэхээр Есүс бол нүгэлд өдөөгдсөн боловч тэр бол нүгэл үлдээгүй. За мөн зовлон дотроо дуулууртай байдалд суралцаж авралын төгс төгөлдөр их сурвалж болсон байдаг. Тэр огт нүгэл үлдээх учраас бидний бол аврах төгс хүн болсон юм аа. За Есүс Христ үнэхээр Бурхны хүү бөгөөд түүний одоо биеэр бидний дунд одоо байсныг тунхаглан итгэснээрээ бид одоо жинхэнэ итгэлийн гэдгээ бол илэрхийлдэг. За энэ талаар 1-р Иохны 4-р бүлгийн 1-ээс 3-р ишлэлээр их тодорхой хэлсэн байдгийг би та бүхэнд уншиж өгье. За 1-р Иохан 4-р бүлгийн 1-ээс 3-ыг та бүхэнд уншиж өгье. Хайртууд минь сүнс болгонд бүүтэг, харин тэднийг Бурханаас ирсэн эсхийг мэдхийн тулд сүнснүүдийг шалга. Учир нь олон хуурамч иш үзүүлэгчид дэлхийд гарсан байна. Бурхны сүнсийг та нар үүгээр мэднэ. За анхааралтай сонсоорой. Есүс Христ махан биеэр ирсний хүлээн зөвшөөрөгч сүнс бүр Бурханаас ирсэн бөгөөд Есүсийг хүлээн зөвшөөрдөггүй сүнс бүр Бурханаас ирээгүй. Учир нь энэ бол Христийг эсэргүүцэгчийн бөгөөд та нар түүнийг ирж байна гэдгийг сонссон ба тэр идэвхтэй дэлхийд хэдийн байж байна гэж хэлсэн. Тэгэхээр Бурхан бол одоо хүн биеэр махан биеэр ирсэн. Тэр нэгнийг бол бид Есүс Христ гэдэг юм аа. Тийм учраас Есүс Христ бол зөвхөн сүнс биш. Есүс Христ бас бидэнтэй адилхан махан биеэр ирсэн гэдэг зүйлийг бид хүлээн зөвшөөрөх ёстой. За мөн Библийн олон ишлэлүүдийг та бүхэн бас унших юм бол Есүс бол хүний биеэр ирэхээс өмнө мөнхөд оршиж Бурхны хүү байсан гэдэг эсхийг та бүхэн Иохан 5:18, Иохан 1-р бүлгийн 1-ээс 3, 14-р ишлэл, Колосай номын 1-ийн 15-аас 20, Филиппо 2-р бүлгийн 5-аас 11-р ишлэлээс уншиж байна. За би эдгээрээс онцгойлон Филиппо 2-ын 5-аас 11-р ишлэлийг та бүхэндээ бас тодорхой ойлгуулж хэлмээр байна. За энэ хэсэг дээр кеносис гэсэн ийм теологийн одоо ойлголт үг бол гардаг. Кено гэдэг нь хоослог гэсэн ийм грек үг. За Филиппо 2-р бүлгийн 5-аас 11-р ишлэл дээр энэ 7хон ишлэл дээр Есүс Христийн чухал одоо 4 үеийг бол бичсэн байдаг нь бол гайхалтай. За 1-р нь хүн болон бууж ирэхээс өмнөх үе, 2-р нь хүн болж бууж ирсэн үе, 3-р нь доромжлыг авсан үе, 4-р нь өргөмжлөгдсөн үе гэж. За ийхүү Есүс Христ өөрийгөө хоосолсон гэдэг нь ямар утгатай юм бэ гэсэн зүйлийг би одоо тайлбарлая. За Есүс газар дээр хүн болж ирэхдээ Бурхан биш болчихсон одоо гэсэн үг биш. Өөрөөр хэлбэл Бурхан гэдэг өөрийнхөө мөн чанарыг орхиод 100% хүн болчихсон гэсэн үг биш. Есүс дэлхий дээр ирэхдээ ч 100% Бурхан хэвээрээ байсан. Гэхдээ тэр Бурханд байдаг тэр эрх мэдлээсээ бол татгалцсан. За жишээлбэл Есүс бүх газар нэгэн зэрэг оршигч Бурхан мөн. Гэхдээ энэ эрхээсээ татгалзаж хүн болохдоо нэг цагт нэг л газар байх боломжтой болсон байдаг. Есүс бүхнийг мэддэг эрхээсээ татгалзахдаа зөвхөн Бурхан Аавын хэлснийг хэлж түүний заасныг зааж байсан. Есүс өөрөө хүртэл хизээ дахин ирэхээ мэдгүй гэж хэлсэн бөгөөд Бурхан Аав л одоо миний хизээ ирэхийг мэднэ гэж бол Есүс хэлсэн байдаг. Есүс бүхнийг чаддаг эрхээсээ татгалзахдаа газар дээр хийсэн гайхамшигт үйлчлэлүүдээ ариун сүнсний тусламжтайгаар л хийсэн байдаг. Өөрөөр хэлбэл Есүс Христ Бурханд байдаг эрхээсээ татгалзаж хүн болсноороо Бурхан биш болсон гэсэн үг биш. За жишээлбэл би машин барих одоо жолооны эрэхтэй жолооны эрхээ асуусан гэж бодоход би бадмаа хэвээрээ үлдэнэ. Би үг хэлэх хэрэгтэй боловч би эрхээсээ татгалзаж дуугүй болсноороо бадмаа биш болчихгүй. Яг түүнтэй адилхан Есүс Христ эрхээсээ татгалзнараа Бурхан биш болоогүй. Тэр Бурхан хэвээрээ байсан. Гэхдээ тэр бидний төлөө хүн болж одоо хүмүүний амьдралаар амьдрсан юм аа. За тиймд Есүс өөрийгөө хоослон одоо хүний дүрийг авахдаа эрхээсээ татгалзсан болохоос биш Бурхан биш болж байгаад одоо хүн болчихсон гэсэн үг бол биш юм а гэдэг зүйлийг ойлгох ёстой. За Есүс дэлхийд ирэхээс өмнө 100% Бурхан байсан. Мөн дэлхийд ирэхдээ 100% Бурхан 100% хүн болсон. Есүс дээш одохдоо 100% Бурхан тэгтээ үхлийг ялсан 100% алдаршуулгдсан биетэй хүн болсон чигээрээ дээш одсон байдаг. Есүс дахин иргэн ирэхдээ 100% Бурхан бас 100% хүн одоо алдаршуулгдсан биетэй хүн болж бууж ирнэ гэдэг зүйлийг бид ойлгох ёстой. За Есүс дэлхий дээр байхдаа хүн одоо биетэй боловч Бурхан
байсан гэдэг ойлголтыг бид сая сонссон. Тэгвэл түүнийг бурхан гэдгийг илтгэх олон баримтуудыг би одоо тэндээс цөөхний дүрдээ бас мөн түүнийг бурхан байсан боловч хүний амьдралаар амьдэрсэн гэдэг зүйлийг бас дурдъя. За нэгдүгээрх нь түүнийг бурхан гэдгийг илтгэх одоо олон баримт байдгийн цөөхнөөс дурдъя. Есүс одоо Тэнгэрлэг нэрээр түүнийг бол нэрлж байсан бурхны хүү, эзэн гэх мэтлэнгээр. Хоёрдугаарх нь түүний Тэнгэрлэг байр суурьаар нь бидний агуу бурхан, аврагч Есүс Христ гэж хэд хэдэн газар бол бичсэн байдаг. За Тэнгэрлэг мөн чанарын тухай Еврей номын 1-р бүлгийн 3-р эшлэлээр хүн түүний алдрын туяа, түүний мөн чанарын бодит илэрхийлэл бөгөөд өөрийн хүчдүүгээр бүхнийг барьдаг болоо тэр нэглүүдийг ариусгалыг гүйцээгээд дээр байгч сүр жавхлант нэгний баруун гарт залрав гэж бол бичсэн байдаг. Мөн Филиппо 2:16-г хараарай. За Есүс өөрөө хүртэл бурхан эцэг бид хоёр нэг гэж бол Иохан 10:30 дээр хэлсэн. За Иохан 14-р бүлгийн 8-9 дээр намайг харсан нэгэн эцгийг минь харсантай адилхан гэж бол хэлсэн байдаг. Өөрөөр хэлбэл өөрийгөө бурхан гэдгийг бол Есүс энэ дээр хэлсэн гэсэн үг. За дөрөвдүгээрх нь Есүс хаасайг оршигч гэдгээ Матай 28:20 дээр бол илэрхийлсэн. Бүхнийг мэддэг гэдгээ Матай 26-гийн 20-с 25, 30-аас 35, Иохан 2-р бүлгийн 25, Иохан 18-ын 4-р эшлэлээр хэлсэн. Мөн бүх эрх мэдэл түүнийг гэдгийг Матай 28-ын 18 дээр бол тунхаглан зарласан байдаг. За Есүс бүтээгч гэдгээ Иохан 1:3 дээр, Колосай 1:16 дээр, бүхнийг оршоон тогтгогч гэдгээ Колосай 1:17 дээр, шүүгч гэдгээ Иохан 5:17, 5:22, 27, Үйлс 17:31, нүглийг уучлагч гэдгээ Марк номын 2:10, мөнх амийг хүртээгч гэдгээ Иохан номын 5:21, 10:28 дээр хэлсэн байдаг. За бурхан л хийж чадах гайхамшгуудыг Есүс хийж байсан тухай Иохан ном дээр олон газар хэлсэн байдгийн дотор Иохан 20:20-аас 31, 20:30-аас 31 унших юм бол та бүхэн Иохны сайн мэдээг бичсэн энэ зүйлийг бол одоо харж болно. За Иохны сайн мэдээнд бичигдсэн Есүсийн гайхамшгуудыг би дэлгэцсэн дээр харуулъя. За энэ дэлгэцсэн дээр харах юм бол усыг даршуулгасан Капернаум төшөмлийн хүү гэдгээсэн, Бецата цөөрмөн дэргэд тахир дутаг хүний гэдгээсэн, Галил нуурын хавцаа 50,000 ирчүүдийг хоолсон, Галил нууран дээгүүр алхсан, Иерусалимд сохрыг хараалаа болгосон, Бетанд Лазарыг өглөөс амьдуулсан гэх мэтлэнгээр зөвхөн бурхан хийж чадах тэр гайхамшгуудыг бол Есүс үйлдсэн байдаг. За нөгөө талаар Есүс бурхан одоо бодовч хүний мөн чанартай байсныг илтгэх 6 баримтыг би бас дахин дурдъя. За нэгдүгээрх нь хэдийгээр ер бусын аргаар ихэн хөвлөд бүрэлдэн бий болсон боловч бусдын л адил одоо хүн яаж ээжээс төрдөг яг тэр эмэгтэй хүнээс бол төрсөн. За Есүс бусдын адил өсч торниж төлөвлөсөн. За 3 дугаарх нь Есүс бусдын л адил бие махбодын хэрэгцээ болох тийм ээ өдсөг цангаах ядрах унтах гэд энэ бүх хэрэгцээнд байсан. Есүс хүний адил сэтгэл одоо хөдлөл бас түүнд байсан. Хайрлах, гайхах, баярлах, өрөвдөх, уурлах гэх мэтлэнгээр. За Есүс бусдын адил бусадтай харилцдаг байсан тийм ээ. Эр эм хөгшин залуу гэлтгүү бүгдтэй л Есүс бол хүн утгаар бол харилцаж, нөхөрлөж, ярилцаж байсан. За Есүс хүмүүний адил загалмай дээр шаналж, зовж өгсөн байдаг. За эцэст нь хэлэхэд Есүс бол бурханлаг байх гэж одоо даяанчлан гэгэнтэн болсон хүн биш. Харин хүн биеэр дэлхийд айлчлан ирсэн бурхан байна. Тэгэхээр бусад шашинд болохоор бурхан болох гэж хүн бол гэгэрдэг, даяанчилдаг, ертөнцийн одоо төмөн явдлаас зайлсхийж агууд одоо сууж бясалгадаг гэх мэтлэнгээр ийм алхмуудыг хийдэг бол Есүс бодлыг шаардлагагүй. Есүс бол өөрөө 100% бурхан учраас өөрөө харин хүмүүний дунд хүн болж бууж ирэхдээ хүмүүний авралыг гүйцэтгэхийн тулд 100% бурхан 100% хүн болж бууж ирсэн байдаг. За Есүс Христ дотор энэ хоёр мөн чанар байдгийг бид өнөөдөр маш тодорхой ойлгосон. Тэгээ дараагийн хичээлээр Есүс Христийн тухай илүү дэлгэрэнгүй сурах болно. Эзэн та бүгдийг ивэх болтугай.